ям хавчуулсан энэ дарахыг гамбургер гэдэг. 3 тэрбум хүн иддэг. Хөрлөөр хийсэн ийм боортыг амьдрал хэмээдэг. Монголчуудаас болсон иддэг. Хөрлөөр юм болгоныг хийдэг. Харин хүмээр амьдрал хийж болох. Жорын бямгариг бүрийн 13-аас 14 цагийн хооронд шууд телевизээр шууд үзүүлнэ. Сайн байцгаана үзэгчдээ. Тавханд энэ өдөр минь дүргийа. Тэгэхээр яг энэ цаг мөчид шууд телевизийн гамдар ток шоу эхэлж байна. Тэгэхээр хугацаа баггүй хоцорч эхэллээ. Тэгэхээр энэ явдалтай үзэгчдээсээ хүлцэл өчөө. Тэгэхээр манай өдрийн гамдар ток шоуд за оролцогчор зочноор чөлөө тахмын холбооны тэргүүн бас ихч маань оролцож байна. Тэгэхээр манай наттай ус цуг хөдөлж явуулахар манай шууд цагийн сайтын томч байгаль маа цуг оролцож байна. Тэгэхээр за бас ихчээ за одоо сайн байна уу? Сайхан зусч намуржиж өвөлжүү одоо сайхан хаварж байна уу? Тантай уулзлагаас утсан байна. Сургууль сурч байгаа гэсэн сурлага өндрөө. За тэг. Сайн. Бүх эзэгчдийн нэр юм төргий. Би танай дээр анхудаа ярьсан дөрөх гэж байна. Одоо энэ дөр бол сайхан хавар илээ. Энэ хаврын сайхан цагта маш их хур унлаа. Газар шаардлагаас уусан нэг баярлж байна. Сурлага өндөр. Хичээл өмдөд гол анхаарч байгаа гэж байна. Ер нь ямар чиглэлээр сурч байна? Ер нь хэд дүн авчийн да? За би хуулийн чиглэлээр сурч байна. Монгол Улсын сургуулийн хуулийн анги ихтэй дэнд гэж 2.5 жилтэй юм гэдэг. Энэ анги хавтаг бүр сурч байна. За тэг чадлах хайраар AB аваад ичин да. AB аваад ичин. За бол нэг үлгэрч оюутан ч та одоо бусад оюутнуудын хувьд бол тийм ээ. Бас үди ахмад настаач гэсэн бас сурын мэдээ тийм ээ. Бас энэ хуулийг судлаагаа сурч байгаа. Ер нь ямар багш танд хичээл зааж байна? Надад одоо Монгол Улсын сургуулийн бүх эрдэмтэн доктор багш хичээл зааж байна. Тэгээд би бол сэтгэл хангалуун байгаа. Сурах бол хүнд бол нас хязгааргүй. Тийм учраас сурах шаардлага угаасаа нэгэнд байна. Цаашдас би бас нэгэнлээ ажиллах юм зорилго байгаа. Тэр зорилгыг биелүүлэхэд гол төлөвлөгөө нь хууль аваадаг бол шаарсан. Тийм учраас би одоо нийгмийн муу мухаг төлөвлөгөөд бол хоёр сурч энэ да. Таныг бас оюутнуудаас яриад байсан та бас зарим оюутнууд ер нь гадар ер нь яриа бас үнэн бодтой үгүй мэддэхгүй тийм ээ. Бас бас ихчээс бас заримдаа багш нарыг айдаг, багш нарыг хүндэлдэг гэнтэрэг ярьж байсан. Заримдаа баг муу тавьж чаддаг байх. Тийм. Би ер нь социализм үеэс өөр багш байсан. Сурах учиртай болно. Хүүхдэд сургах гэж үедээ бас мэдэрнэ. Тэр утгаараа нэг бол хоёрдугаар би өөрө зориг тавьж сурч байгаа болохоос нэр алдар юм уу диплом олж авахгүй сурч байгаа биш гэдэг утгаараа хөө айлхахгүй л дээ. Тэгээд мэдхгүй бол мэдхгүй л тавьж шүү дээ. Чинь кредит үнэлгээ угаасаа тест бүлэл оноогоо авдаг шүү дээ. Тэгээд 15 оноо авсан бол заримдаа 9.5 ч юм уу, заримдаа 11.5, заримдаа 14, заримдаа 8 авч болно шүү дээ. Сурах гэсэн зүгээр хаана л хүнд хүслийн тэнд явж болохоос тэр айлгаж чи сурах гэдэг бол өөрө утгагүй зүйл л дээ. Би өөрөө ч багш байхдаа хүүхдээ зааж чи дүнд авч ууж үзээгүй. Алилахад цагт сурахыг амьдрал хэрэгтэй мэдээ гэж би өөрөө багш байсан учраас би ч гэсэн өөрөө бас амьдралдаа хэрэгтэй болж байгаа гэдэг талаас сурч байгаа. Зорилго тавь сурч байгаа гэж юм тэгэхээр ер нь ахмадуудаа төлөөлөөд төрийн ордонд их суудл авчих гал. 12 онд би бол нэр дэвшин. Тэгээ миний нэр дэвшилт бол зөвхөн ахмадуудын төлөөлөл биш. Монгол хүний, Монголын хувийн төлөөлөл байх болно. Монгол хүний дайтай байж, Монгол өрх өрхийн дайтай байж, Монгол улсын дайтай байхын тулд би бол өөрийн хувийн нэмийг оруулахар зориг шулуутсан. Яагаад тэгэхээр ихрэлд байгаа хүмүүс дотор надаас долоондор миний дайтай сэтгэж чаддгүй, миний дайтай зориг гаргаж чаддгүй олон хүн байгаа учраас би өөрөө голохгүй байх хэрэгтэй гэдэг бол ойлгосон. Хоёрдоорт би бас нийгмийн төлөө аль социализм үеэс л таанарч байгаас л би бүтэн төлөө сэтгэлтэй миний эцэг намд гэж хүмүүжүүлсэн. Ер нь Монгол хүн Монголын төлөө сэтгэлтэй гэж Монгол бас байна шүү дээ. Тэгэхээр Монгол хүн амь амь хичээвэл Монгол үеийн сүнхэн сондог яг өнөөдөр байгаа байдлаар бол нийгмийн 80% нь хувийн хичээ дава шаарлуулж байна. А 20% нь бол Монголын төлөө сэтгэлтэй байна. Тэгэхээр эн чинь муу даваад байгаа чинь энэ хөл харагдаж байна. А Монгол хүний 80% нь нийтийн төлөө Монголын төлөө тий сэтгэлтэй байсан бол Монгол ийм муу асууд ус төр байлц. Бид нар энэ бүлэг үзэж морь бол маань хөтлөж ягсч тий. Ингээд махаж улгахгүй шүү дээ. Тэр энд бол Монгол хүн болгоо даргач байна уу, цэрэгч байна уу, хэвтрийн зүн. Монгол хүн болсон энэ төр бол ямар нэгэн бодох шүү дээ гэж би бодож байсан шүү дээ. Та 12 онд одоо нэр дэвшин гэдгээ мэддэт байгаа шүү дээ. Тэгээ одоо тойрог сонгосон нөө өмнөх 2008 онд Баянзүрх дүүрэгт нэр дэвшижсэн тий. Тэгээ одоо буцаад тэр тойрогтой дахиад даа нэх хийж бодож байна. Ерөнхийдөө өөр тойрогт үзв. Сонгуулийн хувьд яаж өөрчлөгдөх нь бол энд маш их том нөлөө үзүүлнэ. А би бол хаанаас нэг төвшөлт бийлээ. А тэр сонгууль бол надад аль ашигтай вэ? Маштай байна. Тэр хувьд сонгоч л би нэг төвшөнд. А хэрвээ 2008 он шиг 35-аар сонгоод нэг төвш боломж нөтөлд би баян зүртэй л төвшөнд. Би тэгээс тойрогс олж ирсэн шиг таатай байх тийм юм биш. Тэг
тэмцэл дахиад энэ зүгт дэвшин тасан бодлоо. Намын хариул ах уу тэгвэл. Би бол намын хариулгүй шүү дээ. Харин тэ одоо би тань дэвшин. Би таавал явж чадж байна. Ер нь энэ хүндэ гэж хэлэхэд нам гэдэг бол зүгээр хэсэг бүлэг хүмүүсийн өсөл төрөөр нээсэн нэгдэл шүү дээ. Тэгвэл төрийн бас байгуулах шиг. Одоо манай ахмадын төлөө толгойдаг шүү дээ. Тэгэхэд ийм юм ийм бид нэрийн хуучин намын хариулаас салж чадахгүй төрийн их хэрэг зан нам бариагүй нам жижиг нам гурдах нам нам бол зөвхөн төрийн бас байгуулах. Хэсэг бүлэг хүмүүсийн нэгдэл өсөл төрөөр нээсэн. Тэгэхээр энэ бол Монгол улсын улсын бодлогыг барьж авах юм хэмжээний үнэхээр биш учраас монголчууд бол намаас татгалзах ёстой гэсэн бодолтой байдаг юм байна. Одоо яг сонгуулийн үеийг хилцэж байгаа. Тий. Тэгээд одоо хувилбарууд дээр ярилцж байгаа холимог тогтолцоог ерөнхийдөө сонгох гэж шиг байна л да. Та хууль судалж байгаа хүн, хууль үзэж байгаа намын дүгнэлт сонсож байгаа бас нэр дэвшчихэж байгаа юм чинь бас аль тогтолцоонд нэлээд бас балиа ашиглаж байгаа. Би бол зөвөр энэ тогтолцоо тэр тогтолцоо гэдээ надад нэлээд үзсэн юм бол алга. Зөвөр миний ойлгоцоогоор бол Монгол улсад аль тогтолцоо нь 2.7 сая хүн. Тэр нь 76 хүмүүс сонгоно. Тэ? Хуулийн тогтоход. Энийн шиг амрах юм өнө алгалт. Гэл манайхан бодлоо дунд нь асар их асуудал үүсгээд цаг хугацаа ороод нэр адар хөөцөлтөл ийм тогтолцоон сайн тэр нам нь илүү 2хан бай, 5хан бай гэдээ ийм илүү юмд цаасарцуулах хэрэггүй байхгүй юу? Уг нь бол Монгол шин гэдэг хүмүүс гарал энэ төрөө аваад явах потенциалтай байна. Тийм их зэрэгтэй зүйлээтэй өөрөө золиослож чадхаар байна тий. Энийг л бид нар судлах ёстой. Би бол энэ цонголын тогтолцоотой гол нь цонголын тоолгонтой гол нь гэдэг л би бодож явдаг. Яг тэгээд би анхаарчсан бол мөн байгууллагаас ахвалал анхны артик хурлын цонголоос ахвалал бүх цонгол одоо оролцож явж үзэж байгаа нэр дэвшчих үзэж байгаа цонгол системээр дараарч ажиллаж байлаа. Тоолгон комиссийн дараарч ажиллаж байлаа. Ажиллагч арч явж үзэж байлаа. Надад цонголд орж үзэх хөвөр огт байхгүй. Айл одоо юм тараадаг хүнээс ахвалал одоо нэр дэвшчих болтлоо явсан. Энэ хооронд би юу ажилласан гэвэл Ашхан нэгэн сонгол болоход сонгогчд хүмүүс бол сонгодог хүн бол тэнэг биш. Яг л тэр талх тариа мөнгө төлгөө сонгодог цөөн хэсэг би. Тэр нийт сонгогч нэлцэн бол шаардлага байхгүй. Хамгийн сонголын дүн гэдэг хуйлдаантай бодлоонтой тоолдог. Хайрцгийг хулгайж өөрсдөө билээ хайрцгаагаа шийдэг. А буруу тоолгонд тулсуудаг учраас одоо цогийн тасалж тийм тов тасардаг арга бол эцсийн одоо эчмэр арга болоод бэлчлэл л доо. Тэгэхээр арга нарээс л эдний тоолгыг худлаа хийдэг. Ардмын сонгуульд дандаа гэдэг явагддаг. Энд бол байхгүй тэлдэг. Иргэд ер нь бас ихчлээ их хайртай байх юм л да. Одоо ер нь ингээл Төвдөнгийн Борбаатартай харьцуулал тийм ээ. Манай бас ихч бас таагу тэнцэгч. Төвдөнгийн Борбаатарыг бол үсгийн тайраар хатан дээрээс унгааж одоо амийн хас. Бас ихч маань ягаад чимээгүй болчихоо? Ер нь хайчч ба юу хийгээд байна гэд хүмүүс асуугаад байна л да. Ягаад та ер нь чимээгүй болчихсон? Монгол шүмжлэх зүйл байх болсон. Би Монгол шүмжлэх зүйлээ айл 8 жил юм маш сав. Яг өнөөдрийн сухатрын талбар дээр хийж байгаа юм. 8 жил юм хэлсэн шүү дээ. Нэгдүгээрт, хоёрдугаарт ганцхан баасан тэмцэх ёстой гэж аль хэвэл нэр байхгүй. Бүх монголчуудыг байгаа болохгүй юм болгонд тэмцээ гэдэг нэг юм байгуулсан. Тэгэхээр би гэдэг хүн бол дуу хоолой огт боо хаах болоогүй. Яагаад тэгэхээр нийгэм ийм бохир. Нэг хэсэг яг хөө чимээг болсон санааг санаа. Чимээг болно гэдэг Сухатрын талбар дээр намайг гэр оронтой юм шиг Сухатрын талбар зогсож байгаа юм шиг. Надад томилт өгөөд л дээ наатам. Би баярлж байна. Надыг дуурасаа хилээсээ яриасаа баасан дуурстаа гэж ихтгэл үзүүлж чадвал баяртай. Энэ бол маш том ихтгэл болохоос энэ бол жижиг ихтгэл биш. Ийм ихтгэл хэн болгоо олж авч чадахгүй. Энийг бол би хатуу ойлгож байна. Гэхдээ надад дахиад тэмцэхэд ганцхан гудамж юм биш. Тэр парламент дотор нь ороод, тэр хуульч дотор нь ороод, тий? Тэр мэдээлэл дотор нь ороод, тэр өндөр бол дээрээс прожектор асаамаар. Энэ оо телевизэн прожектор шиг ийм өндөрс гэрэл асаад олон хүнд тусна. Сухатрын талбараас 1000 гэрэл асаад аюул баг хүнд тусаад байна. Тэгэхээр өндөрт хар гэрэл тасахын тулд өөрөө хуйч бол шаардлагатай байна. Нэг үгээр хэлэнд миний тэмцэл биш шүү. Шат тагсан хүчтэй болохын тулд гэрлээ өшөөх хурц цоцруулахын тулд би биеийг бэлтгэж өндөр хуйч сурч яана гэж ард түмэн хэлмээр. Тэр ард түмэн таныг санаал ерөнхийдөө одоо байхгүй байсан хэсэг хугацаанаас ч болоод ер нь бас ихчийн төрс өдрөг 5 өдөр хүртэл танаар одоо нэрлэхэл ингээд өнөөрөө бас уулзаж хөвгөлддөг болсон биз дээ. Тэгээр нь одоо бас ихч мэд үл одоо яг парламент орохгүй хууль судлаал ер нь одоо бас өөрийгөө одоо арт иргэдийнхээ өмнөөс бас хүчин зүтгэх гээд дуу хоолойг нь бас хөрөх гээд тийм ээ. Одоо ингэ сурч байгаа ер нь өөр юу хийж байна? Бас их ч ер нь өөрөөр хэлбэл одоо мөнгө ханаас олж байна. Ажил одоо за яг хаа одоо мөнгөний араас явах цавч алгалт та. Одоо номны араас л явж байна да. Яг хүм багшнадтай байгаа дээр ойр байгаа дээр жаал юм мэдээд аваа. Ер нь Монгол улсын хуульч ягаад хэрэгждэггүй юм? Хэрэгжих болохоор хууль юм уу, болохооргүй хууль юм уу, хэрэгжих дурггүй байгаад байгаа юм уу? Эсвэл Монгол хүнд нийцэхгүй хуультай байгаад байгаа юм уу? Ерөн дэлхийн тахны хуулийн алимцгт манах явдгийн хөгжлөөрөө бид нар яад нэг дөрөйтсэн. Гэтэл өвд хэдсэн мань бас тухайн үеийнхээ тэр хэдэн зуун мянган жилийн өмнө бас Монгол гэдэг нэг дэлхийн таханд мандалалсан. Бид яад нэг дөрөйтсөн бид яад нэг дөрөйтсөн бид яад нэг дөрөйтсөн бид яад нэг дөрөйтсөн
энд хуйлаад мэдээлхий. Ер нь миний олж харцгаар 21 дуус зүүнс эхлээд хуйлын шинжлэх ухаан бол аль нэг улс орны манлаа жоох юм шинжлэх ухаан болчлоо л доо. Тэр утгаараа би энэ шинжлэх ухааныг илүү судлахыг хүсэж байгаа. Та бол одоо хуйлыг судлаж байгаа гэж хэлээд байна л дээ. Ер нь хууль үзэхгүй болохоо байж энэ хуулийн сургалт сураад ийм л ажлыг хийж байна. Хууль сурахын тулд сурахын тулд шинэ илүү мэдээ хүрээгээ цаг хүрээнийхээ цагийг тэлхийн тулд одоо ингэж сургалт сурч байгаа гэж хэлж байна. Ер нь таны улс жигсаал цуглаа хийх болсон шалтгааныг чи хүмүүсээс хоёр өрөө байр аваа таг болчлоо гэдэг юм ярилах. Хоёр өрөө байранд орцсон. Хоёр өрөө байранд ороод 4 жил болж байна. Тий. Тэгэхээр манай Монголын ард хүмүүс аливаа нэг асуудалд хандахдаа хардлагын үүднээс хандах нь их давуу үед. Би хэдийгээр өнөдр сурах ёстой. Миний сурах хэрэг хэн чаах хэрэг байхгүй. Би тэмцэх ёстой цагтаа асар сайн тэмцсэн. Над чиг иргэний хөдөлгөөнөөс 5 удаа шоронд 97 оноос уусан бол байхгүй шүү дээ. Гэхдээ би эндээ цуцхгүй тулд улам сайн тэмцэх тулд явж байгаа. Хоёр өрөө байр гэдэг бол миний өшөө сурах, боловсрох, нийгэмдлийн хийх ажилт маш том төхөн болсон. Би хоёр өрөө байраас татгалзаж болно шүү дээ. Гэр хоролд амьдарч болно л доо. Энэ бол би өргөдөл өгөөд юм уу? Альс бол би ингэ тэмцээ энэний дараа хоёр өрөө байна надад өгөөрөө ч гэдэг юм уу? Ийм атгаалсан байр байгаагүй. Санал бол хорл авчих. Би хүний эрхийн шагналаар шагнаад, хүний эрхийн төлөө явж байгаа шагнаад, тэр шагналыг дагаж ирсэн хоёр өрөө байр авчихсан авсан. Тэрийг бол би буруудахгүй байгаа. Тэгээд энэ хоёр өрөө байранд орсноор би харин өшөө болсон. Өөрөө төвлөрсөн өшөө одоо дулаах юм дотор очиж нүүр төлөөд ноцтолхосоо төрүүлээд карантин усаар гараагаад хичээд нөмөө унших нийгэм өшөө олон юм судлах нь одоо их төвхөн болж байгаа. За би бол дугуй болох болоогүй. Яагаад би дугуй болох болоогүй гэхэд би социализм үед бол бас багшин суулын төгсөстэй онц төгсөөд хийх ёстой ажлаа хийгээд хинтэйг заах аргач багш болоод би тэр нийгэмд бол бас хэрэгтэй юм хийж авсан хүнийг энэ нийгэмд гэсэн бас их тэрэн шиг хэрэгтэй нэгстэй гэдэг үүрэг өөртөө өгсөн. Тэр үүргээ биелүүлэхэд би явж байгаа. Би бол Монголын хүмүүс урах хэрэг байхгүй. Дугуй болох юм айжчих юм уу? Хоёр үрээгээ та 20 сая төгрөг аваач юм уу? Дугуй болох юм бол надад бол байхгүй. Энд бол би хатуу хүнцэлдэг ясан юм да. Тийм учраас тэр байр авсны төлөө баасан дугуй боллоо гэдэг бол асар том амдуур юм аа гэдэг бас харилцаатай хэлнэ. Би таны бас нэг ярилцлагач уншижсэн байтал та тэгээд 10 жил ажил хийж цалин авч гар усаа зурж утсан гэсэн байсан. Та одоо ч бас хэврээл байгаа юм байна. Хэврээл бай. Тэгээд яаж одоо амьдарч байна те? Тэнгэр хөрөнгө хаанаас босгож ин сургалтын төлбөр. Тэгээд та одоо ахмадын холбоонд бас хэврээ байгаа гэдэг чинь шүү дээ те. Тэгээд та тэндээс одоо цалин авдаг болоогүй гэсэн үг үү? Болоогүй. Манай ахмадын байгаад яаж амьдарч байна? Байхгүй. Байрны хамгийн төлөө шүү дээ. За надад ч бас гэр бүлийч байна. Ахтаамар садан гэж байна. Найс нөхөд гэж байна. Тийм ээ. Одоо тэддэр бол намайг тэтгэдэг юм бол нийгэм хүн болсон. Энэ хүн салин өсөөд нэмэргүй. Энэ хүн бойл гэж хэлээд нэмэргүй. Тийм. Энэ хүний өвсөнтэй айтхан тооцох. Хэмжээнд өцсөн одоо манай ахтаамар садан нөхөд усан цалцсан. Би бол яг манай гэр бүлийн хүн гарын уур сайтай. Юу л бол юу хин одоо чиний сууж байгаа бий гэж хэлчих юм. Энэ асчаа телевизэр их засчин. Тийм. Бүх юм дээр юм ид. Тийм би сайн нөхөр юм боёнд. Сайн нөхрөө гарын уурын буйд амьдарч байна. Би тэгж илүү дутуу хараад их олон юм шунаад явдаггүй. Өнөөдөр тэ нэг алга махтай хоолтой байхдээ өдөр өнгөрч хат болоо. Нийгэм тэр хэд хаан амьдралцсан бат миний үлсэх бол асуудал биш. Иннээс амар тарих үлсэх бол бүр хэцүү. Их орог болох бол тэрнээс аюултай учраас би энэ мэдлийг явж байгаа. Сургуулийн төлбөр ихний 1-р курсын төлбөрийг арчсан төлж өгсөн. 2-р курсын төлбөрийг манай ахтан төлж өгсөн. За тэгээд анги хавт олныхоо дэмжлэгээр бол бас хийвдэг. Манай багш нар жишээлбэл ном их гаргадаг. Гарсан ном нь одоо сурхын төлөө явж байгаа гэж жишээлээ зарахгүй бэлгийн төвдөг наазах юм санхын асар том дэмжлэг шүү дээ. Одоо таны бас ингэж тий. Би бол хүн цалингүй амьдрах үед би энээс дөрөө байхдаа үдчихсэн. Би өглөө гэрээс тэр телевизээ хойд ингэрээс явхан алхаж сухат төлөвлөгөө дээр ирээд нийгэмд байгаа болохгүй юмтай уучцаа уусуутаа гудамжинд дуу сууж нийгэм утгаа яриад буцаад арай нь явган шин 11 цаг тагтгал байсан. Өдөржийн хоол амдыг тавихгүй. Тэг цагтаач би бас энэ хөстө гэдэг хуцралт байсан учраас өнөөдөр би бол энэ энтий дэтэй байгаа бол өрөөс би зовч ингэж үсэхгүй байгаа. Ингэж гэчихэл би бол Монгол хүмүүс төрсөн байхаа энэ нийгэмд гэж бодож байгаа шүү дээ. Одоо та нэр дэвшин гэж байгаа. Нэр дэвшид бас тодорхой хэмжээний мөнгө хэрэгтэй. Тэгэхээр энэ мөнгийг бас одоо хамаатай сата ахтаа амрыг сата. Үгүй ээ 2008 онд ч одоо намаа нэр дэвш чат маш их олон компаниуд нам харгалцахгүй одоо арц хувьсгалт амжээ арчсан юм чи нийгмийн өмнө шидгэн гэдэг усад надад бас ханд өгчсэн. Тэр хандвар би 2008 онд үзсэн. Яг тэр шиг л дахиад үзнэ. Тэг яг тэр шиг л үзнэ. Одоо хин л баасан гэмжинд 100 цас өсөн тэр чинь том ханд 10 шиг цаас гэсэн. Тийм биз? Нэг принтер хорлуулсан ч ханд. Би сэтгүүлч за танаас зүгээр нэг өнгөө ярьсах гараад өчөө гэсэн чинь том ханд. Би сэтгүүлч та бүхний буянгаар Монголын төлөө сэтгэлтэй хүн болохыг буянгаар л үтэн хүрч байгаа. Би тэр усад баг талхарч явдаг, баг өртөг гэдэг юм дий. Гэхдээ тэр үрэл Монгол улсын тусгай татмал үр болгосон биш. Байшин авч өгнө ч гэдэг юм, газар авч өгнө ч гэдэг юм. Тийм үр бол огт биш.
Бас их ч нөгөө нэг чөлөөт ахмадын холбооны нөгөө нэг гоё байрыг та нураалахгүй гэдэг нь яасан ч үсэн би өөхгүй гэж тэмцээд